За сайн мэцгэнэ өнөөдөр 1 сарын 24. Би өнөөдрөөс эхлээ 5 өдрийн juice cleanse хийж байгаа. За өдөрт 6 juice уудаг байхгүй юу? Тэгээд 6 өдрийн juice хасан. 6-ны 1 нь сако, 1 өдөр хэрэглэн гэсэн. Тэгээд би 5 өдрийн хэрэглэж байгаа байхгүй. Тэгээд өдөрт 6 juice эртээ Groupon-аас 3 өдрийнх нь аллаа нэг $70 хавцаа. Тэгээд уутла shipping нь $30. Тэгээд нэг 100 хавцаа 3 өдрийн juice авдаг байхгүй юу? Өдөрт 6 juice. Нэг юмэрдүү juice нь тэгээд ирдэг. Яагаад juice хийж байгаа вэ гэхлээр ер нь бол сүүлийн нэг 2-3 өдөр миний ингээ нүүрэн дээр хартаа амар бах юм гараад уг нь их нүүр цэвэрлэгч өдрөө солиагүй хэрнээ нүүрэн дээр юм гараад тэгээд минийх гэдэг амар жоохон устай амар холбоотой гэдэг. Усаасаа авсан үед нүүр ингээ амар гоц хөрхөн мэдин тэгээд усаа жоохон баг учингууд нүүрэн дээр ингээ амар хурд ингээ гарчдаг. Ингээ жуус хингээ гоё гэж дотороо цэвэрлээд тэгээ мэдээж бас гоё нөгөө гизээрээ турмаргаа гизний маань fat юус нэг алгалахгүй ингээ жимд нэг 7-23 өдөр авсан ч гэсэн ерөөсөө гизний fat юус арилахгүй байгаа болохоор ингээ дотроосоо яг ингээ гоё цэвэрлээд тэгээ энийхээ дараа гоё clean diet болт юм уу гэж бодоод жуус эхлүүлсэн. Тэгээд өглөө нөгөө жингээ үзэх гэсэн чи манай хэлний батарейн дууссан. Тэгээд одоо эднийд жим бах юм бол би жингээ үзээд тэгээд 5 өдрийн жуус хийхэд ер нь хэдэн паунд хэдэн килограмм хасах нь надад яг тэр хэдэн килограмм метр нэг чухал биш. Яг ингээд нэг өөрт ингээд мэдэхүйц өөрчлөлт орнгоот тэр нээр гоё идэг. Яг ингээд арс цэвэрхэн харагдаад би нэг хөнгөрөөд тэгээд сүүлийн үед ялангуяа бас нөгөө ингээд кофе мафи уугаад байгаа хэрнээ өдөрт тастаар хайч нэг 8 цаг унтаад байгаа хэрнээ баян ингээд нэг ядрангуй байдалтай нойр үрээ дэвшээлгээл тэгэл кофе уусаар нэг кофе жүрс сэргийхэ болцсон. Тийм болохоор нэг гоё дотроос цэвэрлэгдээд би маань ингээд хөнгөрнөх гэсэн үднээс энэ жүсийг хийж байгаа. Цагаан сар болохоос өмнө цагаан сар ажт гэсэн ер нь бол амар хүч байгаа юм шиг бууд салаад идэнэ гэж бодохгүй нь. Яаж иж байгаа л яг ингээ өөрөөхөө нөгөө craving дараал цацсан үедээ болоо л тийм гэж бодож байгаа. Тэгээд ер нь идэх юм дээр хүртэл би ингээ нөгөө McDonald's ч юм уу нэг fast food идсэн ч гэсэн fries эдрийг заавал дуусгах чинь санаа амардаг. Одоо ер нь энэ juice-нээс хойш яг одоо french fries тийм шарсан хурсан хаал иднээр байгаа л зүгээр өөрөөхөө craving дараал тэгээд зогсно гэсэн бодолтой төлөвлөгөөтэй байгаа. Энэ жилдээ ер нь эрүүл хаолно гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд миний энэ juice-ийн result-ыг харах хүсгэн бол яваарай. Энэ бичлэгээ дуустал үзээрэй. Тэгээд би 5 өдрөө бичээд явна гэж бодож байна. За өнөөдөр juice хийж байгаа 2-р өдөр маань өглөө амар толгой өвдөж сэрсэн. Би яг нөгөө өлсгөөрөө толгой амар өвддөг. Нүдэн гэдэг өвддөг гэхгүй тэгээд өчтөр араалаар жоохон өвдчихсэн юм. Нээх өлсөөгүй, харин сансны бодол гайгүй өхний өдөр амар гайгүй өлсч мөсгөө өнгөрсөн. Өөр нь бол яг 2-р өдөр амар хэцээд өгөхгүй. Ерөөсөө тасчихгүй. Тэгээ бүр өлсөөд одоогийн байдлаар одоо яг 11 болж байгаа. Бид нүг сая сумбад явчаад ирчихин. Тэгээд би нөгөө жимдэр сумбад явахдаа жимдэр жингээ үзнэ гэж мартцсан. Өчтөр манго өгнө үз гэсэн чинь манго өгнө бас хэл авахгүйгээд. Тэгээд одоо Walmart явж яваад юм уу? Батраа аваад жингээ ядаж өнөөдөр үзт юм уу? Ядаж жингийнхаа өөрчлөлтийг бас харнаар байна. Цаг боллоо наваг амар гоё бичиг хөнгөрөөс ирсэн үгэд. Би хөнгөрөлт мөнгөрөлтөн дээр бол нэг өөрчлөлт одоохондоо гараагүй байгаа. Өнөөдөр өглөөнийхөө нэг жүсийг дуусгасан. Одоо надад 5 жүс байгаа. Толгой өвдөхөөс гадна нэг амар юу байхгүй байна. Асуудал байхгүй. Тэгээд энэ жүсийг хийж байгаа хоорондоо хүнд тасгал хийж болохгүй гэсэн юм болохоор жим юм нэг явж хүн тасгал хийж болохгүй. Сумба, йога эднэр бол гайх байх гэдэг. Би өнөөдөр сумбад явсан. Тэгээ яг биеийн байдал бол одоо байдлаар нэг өөрчлөлт ороогүй байж байна. За тэгээд апдейт хийнэ. Батраа авчаад нөгөө жингээ үзээд апдейт хийнэ. Сая Walmart ороод ирсэн аахгүй юу? Тэгсэн чинь татар мухараад талгаа өвдөд, татар мухараад амар сонин болоод нэ. Тэгээд яг нөгөө жуус ихлээр нөгөө даардаг гэдгсэн амар амархан даардаг. Өвн гадаа амар гоё юм гэсэн нэ би бүр ингээд дотроосоо сайн даарчлаа нэрээ. Тэгээд дотроос дараад би арцганаад гинт амар сонин болчлаа. Зүг зүгээр явчихсан аа. Тэгээд өлсөөд Walmart орсон чинь бүр өстө бүх юмнаас амар гоё харагдаад. Тэгээд өлсөөд миний ингээд талхав тэгэхээр яг энэ цохон дээр өвдөд идэхгүй. Тэгээ Walmart орсон ч гэдэг бүх идэх бүх төрлийн идэх юмнаас амар гоё харагтаад. Тэгээ бүр хийдэмээ өлсөөд харсан чинь бүр өлсөөд тэгээ талхаа өвдөөд одоо талхаа бүр амар өвдөд нөө. Oh my gosh. Миний хайг ингэдэм юм идэхгүй байхлаар талхаа өвдөд өт. Тэгээ дотор жоохон хайрцагтаад.
хоёр дахь өдрөө давчих юм бол гурав дахь сайн байх болчих таахгүй. Одоо би хоёр дахь жүс авж байна. Энэ болохоор blood orange тийм юу. Squeezing juice. Тэгэд энэ нөгөө бас би зарим нөгөө юуг нь айдас авахгүй зарим жүс нэм probiotic-тэй. Энэ болохоор probiotic-тэй. Тэгээд яа. Одоо яваалмар та сая зай авсан. Хилэндээ зай хийгээд тэгээд чингээ үзэтээ. Би юу н сүүлд үзэхэд 132 паунд эсэхгүй юу? Аа 132 паунд байна. За, чингээ үзэт. За, чингээ үзэх чинь. Оо яа яг хэвэрэн штт. 132. 132 паунд. За, 132 паунд нь 59.9. За, 60 кг байгаа мэн. Яа ус мэсвэр. За, жиний хувьд бол нэг өдрийн дотор ямарч дэн хасаагүй байна. Би яг өмнө нь үзэхэд хэдэн тооны өмнө баг үзэхэд 132 дээр тогтцсон байхгүй яг 132 дээр тогтцсон. Уг нь би яг гоё яг миний тохирдог юм болохоор 125 байхгүй юу. Тэгээд сейж гаргаснаас хойш чинь нэмээд уг нь 128 руу очив. Тэгээд нөгөө жим явсараагаа жоохон булчин нэмсэн юм шиг байгаа. Мас нэмээд тэгээд 130 орилцсон. Одоо уг нь бол биний хамар уг нь гоё ингээд турцсан байгаа. Гэхдээ одоо жоохон гизэл турач болохгүй болох гэдэг байхгүй юу. За тэгээд одоо өнөөдөр чи 2 дахь өдөр гэдэг чинь дахиад 3 өдөр байгаа. Тэгээд хамгийн 5 өдрийн эцэст хідэн паунд хідэн килограмм хасах нь. Тэгээд харцгаая. Бай. За, жүс хийж байгаа 3 дахь өдөр. Би ингээд нөгөө би дандаа нөгөө cream sugarтай кофе уудаг байхгүй. Тэгээд жүс хийж байгаа хоорондо заавал хар кофе уух хэрэгтэй гэд. Тэгээд хар кофе дотор гоолахлаар эхний 2 өдөр баг кофе уугаагүй. Кофе уухгүй олонготаас яг ингээд нойр ураад жоохон ядрангуй аваад байхгүй. Гэтэ өнөөдөр амар сэрсэн бид нэр бүгдээрээ 7-аг сэрсэн. Тэгээд өнөөдөр хамаагүй дээр сэрж ийн толгоо өвдөх байхгүй болсон. Тэгээд би минь ер нь жоохон хөнгөрөх талтай орсон байна. Тэгээ уг нь кофе гэж чадсан чи. Амар хар кофе амар мухаддаг. Би тэгээ нөгөө кофе уухгүй болохоор ерөөсөө 0.1 намбар төгөө хийчихдэг байгаа. Тэгээд уусаа гид дотор бараг юм байхгүй болцоо болохоор ерөөсөө баатдахгүй амар хшээж байгаа. Тэгээд өчтөр саку надтай цуг хийсэхгүй юу? Надтай цугж үзсэн ханьдаа нэг өдөр хийгээд тэгээд саку нэг өдөр хийсэн чинь бүр хамаг маслаалтчлаа гэд жингээ үтсэн чинь 7.8 паунд турцсан мэдээ. Тэр нь 4 кг, бараг 4 кг нэг өдрийн дотор турцсан саку. Хайцсан тэгээд өөрөө тэгтээ яг саку ясахгүй нөгөө өн жүс хийж хахад хүнд тасгал хийжлэхгүй одоо хүнд кардио мард хийжлэхгүй гэсэн чинь саку жим ороод өргөөд нэг өдөр юм чийц окей гэд тэгээд өргөөд тэгэн гоолаа сас тоглоод сэлж мэлээд баах юм хийсэн гэсэн. Тэгээд нэг өдөр жүс хийсэн чинь бараг 8 паунд тассан. Тэр 8 паунд нь килограммаар бараг 4 кг байхгүй юу. Тэгээд би уг нь хамгийн сүүлд чинь ингээ үзнэ гэдэг би бодчихсан байхгүй. Тэгээд би өчтөр чингээ үзсэн чинь би юу нэг өдрийн дотор Oh my gosh. Би нэг өдрийн дотор юу хэдэн паунд тасах нь гэдгийгсэн чинь би 3 паунд тасцлаа. 3 паунд нь яг килограммаар нэг 1.5 кг ч юм уу. Тийм 130-аас 120-аас хэлтэлээ. Тэгээд одоо яг өнөөдөр 3 дахь өдөр би 5 өдөр л хийнэ гэж бодож байна. Асуу 4 өдөр ч хийж чаддаггүй. Гэтэл чадвал 5 өдөр нэ. Тэгээд 5 өдрийн дараа хэдэн кг турах нь вэ? Тэгээд хэдэл харах бол. За яг гэрээсээ гарсан хэвч энэ би одоо нэг хайлын парк дээр нэг клиенттай өнгө тодорхойлуулна гээд. Тэгээд тийшээ явж байна. Өнөөдөр 3 дахь өдөр болста хамаагүй дээр энэ 2 дахь өдөр байх юм бол 3 дахь өдрөөс яг амар гоё. Нөгөө тасаад хэлчдэг би тасаад тэгээд аваа гаагүй сэргэг би хөнгөн болоод хэлчихээн. Тэнгуут би дахиад маргааш нөгөө өдөр бол гаагүй хийчихлэх гэж бодож байна. Их амар өөсч мөлсөн юм алга. Би уг нь бол амар нөгөө өөсч чаддгүй хүн байхгүй юу? Өсгөрөө ууртаа алтай толгоо өвддөг. Тэсэр нэ гаагүй явж байна. За сая клиента дуустал. Одоо жүс авч ийн. Энэ болохоор амар гоё. Бүр яг нэг тийм orange juice шиг. Гэтэ blood orange гэдэг яг амар гашуун дээ orange. Тэ амар гоё. А,
so sour and so yummy. За 3-р өдрийн 4-т жус манд одоо гэж надад 2 улцсан байгаа. Я на пай коконаттай. Я коконат. Я тачаа. Би одоо нэг өөр авах гэж. Манайд одоо 1 сарын сүүлээр бороо ороод ихэн гадаа. Өнөөдөр ч нэг бороотой. Чихтэй өдөр ээ. Тэгээ нэгс бүр хасах нэг өгөө хасах. Фаренгейтад бүр хасах руу орж исэн. Тэнгүүд Celsius-аар баг хасах. 20-29 шилжүүл чимтэхгүй наа. Тим байж наа одоо бүр амар гойд уларцсан баг хавар шиг үлцсэн. За одоо нэг өөр авах гэж та. За жуус хийж байгаа 4-р өдөр. Өнөөдөр яг өчигдрийнх шиг л өнөр нэг амар уурчлалт авахгүй. Гэтэ миний айс ер нь бол арай гайгүй болж байна. Жохон бампи мампи байгаа гэтэ юм гарсан юуны соривнууд ингээд жохон үлдсэн. Цэвэрлэгдээлх шиг штэ. Тийм тэгээд өөрсдөө нүлэн. Амби одоо харин салаанд гэхдээ нэг хүнтэй. Нэг хүний өнгийг тодорхойлно тэгээд яг гэрээсээ гарч байна. Жуус авсан. Энэ миний 2-р жуус. Өглөө жоохон үлсчихсэн. Гэтэл гайгүй жуус уугаад гайгүй болсон. Тэгээ ер нь бол гайгүй яа л энэ да. Маргааш дахиад нэг өдөр байгаа. Маргааш шиг давчих юм бол тэгээ л үнэ. Гайгүй болно да. За өнөөдөр миний сүүлийн жуус жоохон өдөр 5-р өдөр. Энэ миний сүүлийн өдрийн 3-р жуус юм. Бид нэг сая гадаа жоохон алхаж агаад одоо саку жуус гаргасан. Жуус гаргас хаал авна гэд гарчлаа. Гарчлаа гинэ. Тэр анх нь машин авч ирсэн. Би юу хийх вэ гэхгүй юу? Энэ нэг бол lip stain. Lip liner stain. Тэр хийсэн нэг. Одоогийн байдлаар миний арс ер нь бол амар гайг болсон. Наад ямар ч мейкап байхгүй. Нүрэ бодог байгаа. Энд яхаа угаасаа юм гарчсан тэр юм үү. Гэтэ ер нь overall амар гайг арс гой төрхөн болсон. Гой би хөнгөрөөд Юрн бол гоё болсон. Тэгээ ерөөсөө үлдчихгүй байм. Үлдгүй байм. Хаал харсан ч гэсэн өнөөдөр саку шин тахтараа амар гоё талх өндөг мөндөг гэдэг дисэн гур. Тэрийг харсан ч гэсэн амар иднаас мэдхгүй. Тэрийг бас итгэхгүй сураад амар тасчилж байна. Энэ бүр амар цаг. Тийм. Тэгээд одоо маргааш маргаашнаас идэж эхлэн. Гэтэ маргаашнаас маш хөнгөн ичин салаад шүлмүл гэсэн тийм үүтэ мар эхлэн гэж бодож байгаа. Яа. Тэгээд маргааш өглөө өглөө ч юм уу өдөр ч юм уу яг чингээ үзэн тэгээд хитэн паунд төрсэн байна. Би бол нэг хийх гэж хасаагүй байна. Гэтэ одоо гиз дотор аймаар том хаалсарцсан мэдрэмж төрсөн. Бүх юм ингээд ер нь хөнгөөд тийм хаалсарцсан мэдрэмж төрж байгаа. Гэтэ жингийн хувьд бол баг нэг их килограмм ор паунд хасаагүй байх гэж бодож байна. Тэгээд маргааш өглөө цаад бичнэ. За 5 өдрийн хамгийн сүүлийн жүсээ уух гэж. Яй. Энд амир гэрэл ягаад ингэж орчих юм бэ? Яагаад вэ? А зөв хос чийж яаж вэ? Хос чийж байх юм. Окей. Надаас илүү саку бараг их саяраад байгаа маргааш наваа гэдэг юм чинь. Окей, тэгээ маргааш тийм нэг үү маргааш өглөө. Oh wow. 225 арвинаа. За паундар. Одоо килограммаар. Таньсаар минь. За яг өглөө босоод байж ийн. Сая жингээ утсан чинь 125.8 паунд гэдэг чинь за 126 гэж бодонгууд би чинь 132 эсэн 6 паунд гэсэн юм. Тэгээ килограммаар болохлаараа би 60 эсэн 3 кг гэсэн юм. 5 өдөр ингээд жуус игээд яг жингээр бол 3 кг тэгээд паундараа нэг 6 паунд хассан юм. Яа тэгээ бүр ингээд цаанаасаа л ингээд би бүр амар ингээд хоолсорсон гэж хоолсороод гэтэл сүр хатгаараад гэтээ одоо буцаад юм гэдэг гоо гэсэн ингээд зингэч нах яваад гэх юм бол нөгөө хөвгт гарахснаас хойш арьс ингээд амьд сул болсон болохоор obesity нөгөө инсулин таа байгаалаа санаасаа сэтжиж магадгүй тэгээд арьс сул болсон болохоор одоо жоох юм мэдээл уцаас сумч нах гэтээ одооноос ер нь бол амар
аль болохоор эрүүл идэхэд бодно. Тийм, тэгээд миний арьс одоо ер нь гой цэвэрхэн болсон. Тэгээд одоо ер нь сайн усаа угаадаг хад арьс маань гайгүйх. Ер нь бол яг миний арьс ус хоёр амар холбоотой ч гэх шиг. Усаа сайн угаадаг хэлээр арьс гайгүй дий. Тэгээд ер нь ерөөс нэг үлсэхгүй байх, нэг юм юм ингээд идмээр санагдахгүй байх янз бүрийн юм. Одоо яг ингээд нөгөө цаанаасаа жоох ингээд хаасэрч байгаа болохоор шарсан хурсан хоол идмээр санагддаг. Ерөөсөө санагдахгүй байна. Тэрнээс илүү амар нэг гоё эрүүл салаад малаа идмээр санагдчихээн. Тэгээд өнөөдөр fast breaking, өнөөдөр маргааш одоо сүүлийн 2-3 хоног нь амар чухал өдөр хамаагүй идчих юм бол хадаад мадаад өвтчих юм болохоор яг хөнгөнөр фаста брэк хэрэгтэй дэг. Тэгээд одоо жим орчоод өдөр би ланчндаа салаад авна гэж бодчихیں۔ Тэгээд стейл нэг амар үсэхгүй ингээл юм идэн гэхдээ би excited авах болоо гэж одоо тэгсэн чинь нэг амар догтлч магтлахгүй саку миний өмнөөс өнөөдөр одоо юм идэж тэгээ миний өмнөөс баярлаа. Би болохоор миний би ингээд нөгөө юм идэхгүй сараад сурчтив мэн. Тэгээд өөрчн ядралт мадралт нойр морьнд өөрчлөлт орсон юм уу сайн мэдтгэхгүй надад байдлаар өчтөр ямар сайн амар их унтсан баг 10 болохоос мөн унтаад дүнгийн цай 8 гэж сэрлээ. Тэгээ гут 10 цаг унтсан байхгүй. За за тэгээд одоо энэ удаагийн дүүсэм сагаа тусхи. Тэгээ би зарим хүмүүсээ мартаад нөгөө ковер лог гэж хатдаггүй. Энд дээрээ яриаг гэж матгүй асуух юм байвал дараа коммент үлдээгээрэй. Тэгээд ер нь жүсэж үзээгөө хүмүүс ахын бол ядаж нэг ингээд туршаад үтчихэд ер нь зүгээр шүү үжилмээр нь гэж дотороо цэвэрлээд 5 өдөр биш маа гэхдээ 3 өдөр эхлэхэд ч юм уу тий. Тэгээд асуух зүйлээ бол дараа коммент үлдээгээрэй. Бай бай.